Сайн байцгаана уу? Би Луши Гратон байна. Herbalife Nutrition-ы хооллолтын хөтөлбөр нь таны зүрх судасны тогтолцооны хэвийн үйл ажиллагааг дэмжихэд туслана. Дэлхий даяарх буруу хооллолттой холбоотой асуудлууд дунд зүрх судасны өвчлөл тэргүүлэх байрыг эзэлж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөв хооллолтын тусламжтайгаар зүрх судасны үйл ажиллагаатай холбоотой олон өвчнөөс урьдчилан сэргийлэх боломжтой талаарх мэдээллийг танилцуулсан. Би шим тэжээл судлаач хүн. Зүрх судасны үйл ажиллагааг дэмжих асуудал нь надад судалгааны хүрээнд сонирхолтой төдийгүй спортоор идэвхтэй хичээллэдэг хүний хувьд мөн ихээхэн сонирхолтой байдаг. Булчингийн шим тэжээл, ялангуяа зүрхний шим тэжээл нь зүрх судсандаа анхаарал хандуулах өдөр тутмын арга хэмжээнүүдийн зайлшгүй хэсэг юм. Учир нь тэрээр таны бие махбодын хөдөлгүүр юм. Яг л машинд байдаг шиг. Зүрх судасны үйл ажиллагаандаа насан туршдаа анхаарах хэрэгтэйг санаж яваарай. Дэлхий даяар түгээмэл тархаад байгаа зүрх судасны олон асуудлаас зайлсхийх боломж таны гарт бий. Танд эрүүл энхийг хүсье.